Энд би нөө панкот 80 цэцлэр ингээд аймар юм шөнүүдийн талаар ярих юм болоо гэж бодсон байхгүй. Цүнхэндээ дүүрэн бүтэлгүйтлийн түүхтэй, тэгээд энэ амьдрал дундуур айгүй аз жаргалтай инээмсэглээд ингээ айгүй өөдрөг явж байгаа нэг тийм хүн байгаа. Манд намайг шахсаар байгаад тийш оруулсан. Тэрээс одоо бас бүтэлгүйтсэн түүхээ ярих бас тийм сайхан юм биш юм шиг байна. Аймар fucked up stuff gonna be told tonight. Oh. Энэ нэг Кубын далайн эрэг дээрээс Монгол руу эрүүл мэндийн яамны сайд болох гэж байгаа хүн явж байгаа юм.